За сайн байцааны эрх мөц өгчтэй эргэцэн хөтөч хуулийн нэвтрүүлэг ээлж дугаараа тодлуулж байна. За бид энэ нэвтрүүлгээрээ иргэдэд тантсан хууль эргэцүүдтэй холбоотой мэдээ мэдээллийг сурвалжлах, ярилцлах, тэлэлцтгүүл жанр бол хүргэдэг байгаа. За энэ удаа бид хүүхдийн тэтгэлгийн асуудлыг хөндөж за сурвалжлага бэлдсэн. За мэдээж гэр бүл салхад хамгийн түрүүнд хүүхдийн эрх хөндөгддөг. Энд бол хүүхдийн эрхэд хамгийн түрүүнд одоо хүүхдэд ногдох тэтгэлгийн асуудал бол хөндөгддөг байгаамаа. Ингээд энэ хүүхдийн тэтгэлэгтэй холбоотой дээч хүүхдэд хамтран бэлтгэсэн зохиомж за асуулт хариултаараа эргэцэн хөтөч нэвтрүүлгээ эхлүүлж байна. Оо бензин хаана явж байна? Оо найз нь түрүүнийхээ хүлээж исэн газараа байж лээ. За тэгтэг. Оо за. За сайн уу? Сайн сайн уу сайн уу. Оо сайн. Айлаач тийг ойр дууласаг юм шүү дээ. Амьдрах хүн дээр ч гоё хүмүүс нь сайн л үз. Монголын ясаа найз нь сайн л гээд дөө. Ойрт бүр асуудал гараад болтгүй. Хүүхдүүдийн сургалтын төлбөр нэхэгдээд. Тэгээд дээр ямар сайн та найз нь чамруу залахгүй тийг бүр аргаа бараг. Ер нь тэгээд хэцүү үе гарахаараа л чамаагаа санах юм биш. Тэглгүй явах үү те нараа минь. Иймэрхүү үедээ л найз руугаа залах нь штэ. Харин тийм ээ. Гэхдээ найз нь бүр арга бараад цалингийн зээл аваад хэдэн хүүхдийн сургалтын төлбөрийг өгцөө. Тэг ямар ч юм миний найз асуудлаа шийдсэн болчулж. Гэхдээ хаяач гисэн инхээгээс тэтгэлгийнхаа хүүхдийнхаа тэтгэлгийн мөнгийг бас авч ил та. Хүүхдүүдэд харь нялх бат нь хаяад явсан. Шүүхэн байгууллаас хүртэл тогтоосон мөнгөийг цаг тухайд нь өгөхгүй байгаа хүнийг одоо бүр яамар ч юм аа мэдгүй. Гү яасан гэлээ. Хүүхдүүдэд авч өгсөн хувцсныхаа мөнгөийг хүртэл таацаад гэсэн гэлээ. Уг нь ч хүүхдүүд нь л ирээдүйд хэрэгтэй шүү дээ үртэн. Болохгүй бол тэгээд шүүхэн байгууллаас танилцуулах юм яриад. Харин тийм ээ. Хүүхдүүдэд өгсөн бэлгийн хүртэл оролцуулж тооцно гээд цаг тухайд нь ч өгдөггүй. Найз нь харин нэрээ шүүхэн байгууллаас хандъя гэж бодоод хандаж үтсэн. Эдэн дөрөвний ийм мөнгө чи өгөөгүй байх, ингэж өгөх ёстой, ингэж тгээч гэж хэлсэн. Цаа чи тоохгүй л хэлээ. Тэгээ шүүхэн байгууллаар нь явбал явах лгүй юу? Угаасаа чамайг юу олж талахыг чинь баг харийн ухааны л юм ярьсан шүү дээ. А нэрээ найзд нэг таньдаг өмгөөлөгч байгаа шүү дээ. Би ч юм туцын олч үгүй. Тэгээ ерөн болов шүүхэн байгууллагаар яваа шүүгд л хандсан дээр шүүгч гэсэн шийдэд өгөн шүү дээ. Хөө тэгээ л та ерөөсөө ойлоо шүүх тандаа. За өнөөдрийн шүүх уралдаанаар Нарангийн тэмцэлтэй инхэд холбогдох хүүхдийн тэтгэлэг гаргах хэргийг иргэний иргэний шүүхээр хянаж шийдрлнэ. За тэмцэлч талд тэмцэлээ шаардлага танилцуулъя. За би инхэтэ 1992 онд гэр бүл болоод 94 онд том охин Марлман төржсэн. Харин 97 онд бага хүү жаргал төрсэн. А гэсэн ч бит хоёр хэрэлдэж маргалдаж гэр бүлийн таарамжгүй харилцаанаас олж 2003 онд гэр бүлийн цуцлуулж исэн. Тэр үед Архангай аймгийн Сум дундын шүүхийн шийдвэрээр за охин хүү хоёр маань над дээр үлдэж харин жаргал а гэрэл хоёртоо инхээ мөнгөнд тэтгэмж гартуулах харуулсан. Тийм ч шүүхийн шийдвэр гаргаж исэн. А гэсэн ч инхээ нь юу ч одоо энэ тэтгэмжийн цаг тухайд нөгдөггүй. Зарим жилүүдэд бүр огт төлж байгаагүйс гадна дандаа дутуу хагас төлдөг. Ийм учраас би энэ тэтгэмж өгөөгүй хугацааны зардал болгож 7,667,550 төгрөгийг нэхэмжилж байгаамаа. За хариуцагч тал хариу тайлбараа танилцуулъя. За би Нарантай 2003 онд гэр бүлийн хувийн таарамж барьцаас болж шүүхэн шийдвэрээр гэрэлтээ цуцлуулсан. За тэгээ уг шүүхэн шийдвэрийн дагуу 2003 оноос хойш хоёр хүүхдтэй хүүхдийнхээ тэтгэмжийг төлж байсан. Тухайн үед би ажилгүй байсан мөн тогтмол орлохгүй байсан тул тухайн жилдээ тэтгэмжээ бүрэн төлж чадаагүй. Тэгвэл 2004 онд 2003 онд төлсөн дутуу төлсөн тэтгэмжээ нөхөн төлсөн байгаа. За тэгээд би болохоор 2005 оноос 2010 оны хооронд Солонгос улсад ажиллаж байгаад ирсэн. Тэгээд түүнээс хойш боломжоороо хоёр хүүхдийнхээ тэтгэлгийг ер нь тогтмол төлж байгаа. Иймд Нарангийн нэхэмжлийн шаардлагыг үндэслэхгүй байна гэж үзэж байна. За
Тэхэмжлэр талаас нэхэмжлэн шаардлагууд дээр нэмж тодруулах зүйл байна уу? За, инхибитор гэр бүлээ цуснуусны дараах 2 жилд бол инхээ хүүхдийнхээ тэтгэмжийг алдаг оног бол төлөх нь төлж исэн. А гэхдээ 2005 онд Солонгос руу явсан гэх үндэслэлээр тэтгэмжийн төлөхгүй хэдэн жил болсон. Гэсэн чинь Эрдэнэ дотоод явж байхаг энэ би олч мэдээд хил ам бөө юм болж ийж инхээгээс нэг хэдэн төгрөний тэтгэмж гаргуулахар болсон. Тэгсэн чинь үндсэн хооронд нь өмнө өгчээсэн би бүх бэлэг сэлтэй хүртэл оролцуулж тоолноо. Энэ тэтгэмжийг чинь бүрөө өгч чадахгүй гэсэн. Харин бүр 2015 оноос эхлээд одоо хүртэл хэдэн ч төгрөний тэтгэмж өгөөгүй үдий гүрсэн байна. Тэгэхээр инхээг ядаж хэдэн хүүхдүүдэд боддгоо ма гэхэд хуулийн дагуу цаанаас нь оноогоо төсөн тэтгэмжийн цаг тухайд нь өгөөч гэж хүсэмжилж байна. За, хариуцагч тал хариу талбартаа нэмж тодруулах зүйлээ танилцуулаарай. За, би түрүүн хэлсэн 2003 онд дотоод төлсөн тэтгэмжээ 2004 онд нөхөж гүйцээж төлсөн байгаа. За, манай том охин Марл маань 2012 оны 1 сард насанд хүрсэн. Хүү Жаргал маань 2015 оны 11-р сард 18 насанд хүрсэн байгаа. За, би 2010 онд дотоод төлсөнгөө мөн 2011 онд нөхөж гүйцээж наранд төлсөн. Тэгээд 13-14 оныхоо онд мөн бас цалин орлогогүй байсны улмаас дотоод төлсөн тэтгэмжээ 2015 онд гүйцээж нөхөж төлсөн байгаа. За, нэхэмжлэгчийн өнгөлөгч нэхэмжлэлийн шаардлага тодруулъя. За. За, хариуцагчийнхээ тэтгэлгийг тогтоосон хугацаанд төлөөгүйгээс гадна орсон сууха хаяг тодорхойгүйгээс шүүхэн шийдвэрээр эрин суулжилж байсан. За, хариуцагч нь хүүхдийн тэтгэр төлтийн хугацаа болох 18 нас хүртэл хугацаанд төлөөгүй. Төлөх ёстой байсан хугацааг төлнө гэж тайлбарлан хойшлуулж 2015 оны 11 сар хүргэж шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааг дуусгаруулсан. Шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагаас хугацаанда буюу 18 нас хүртэл хугацаанд тэтгэвэр төлөх шүүхэн шийдвэрийг бид биелүүлсэн. Төлөөгүй дутуу төлтийг шүүхэд хандаж нэхэмжлэх эрхтэйгээд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааг дуусгаруулсан. Шүүхэн шийдвэрээр тогтоосон тэтгэлгийг хугацаанда төлөөгүй болох нь нотлох баримтаар нотлогдож байгаа тул хугацаанда төлөөгүй тэтгэлгийг гаргаулж өгнө гэж хүсэж байна. За, хариуцагч өнгөлөгч өнгөлтийн үгээ танилцуулъя. За, тэгэхээр нэхэмжлэгч 2003-2010 оны тэтгэлгийг гаргуулахаар одоо шүүхэд нэхэмжлэл гаргаж байгаа нэгэнд иргэний хувьд заасан хөөлсөх хугацаа хэтрүүлсэн гэж үзэж байна. Нөгөө талаасаа одоо энэ үйлчлүүлэгч нарын маань хүүхэд болох Марл, за, Жаргал гэдэг энэ хүүхдүүд 2012 онд, 15 онд тус тус 18 нас хүрсэн байдаг. Тэгэхээр нэгэнд 18 насанд хүрээд одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаагаар одоо хийгдэх ажиллагаа дуусгарлалцсан. Түүнчлээ одоо манай үйлчлүүлэгч инхээ 2003 онд одоо орлогогүй байсан. За, тэгээд 2005-10 оны хооронд Солонгос улс руу явж ажилласан байдаг. За, тэгээд тухайд өгөөгүйгээд одоо нэхэмжлэгч маань хэлээд байна л да тэтгэлгийг. За, боломжоор өгч ирсэн. За, тэгээд өгөөгүй үеэс сүүлд нөхөж өгсөн байдаг сая хэлж дээ. Тэгэхээр энэ бүтэйг харгалзаж үзээд гэр бүлийн тухай хуулийн 49-1-д заасан тэтгэлэг төлөгчөөс одоо санаатаа одоо орлогоо нуун дарагдуулсан, цалин үлсээ нуусан ийм үндэслэл нэгэнд тогтоогдохгүй байх тул нэхэмжлэг бүхэлд нь одоо хэрэгсгүй болох шийдвэрлэж өгнө гэж шүүхээс үсэж байна. За, шүүх нэхэмжлэгч хариуцагч тэтгэрийн өнгөтгчийн хариу тайлбар болон хэрэг тавцсан нотлох баримтуудыг үндэслээд за, нэхэмжлэгч нарангийн нэхэмжлэлийн шаардлагыг бүрэн хангаж шийдвэрсэн ба за, хариуцагчийнхээ хариу тайлбартаа 2004 болон 2011 онуудад хүүхдийн тэтгэлгийг нөхөж төсөн гэж тайлбарлаж байгаа боловч энэ нь хангалттай нотлох баримтуудаар нотлогдохгүй байгаа тул шүүх хэргийг хяналтцээд гэр бүлийн тухай хуулийн 49-р зүйлийн 49-1-д заасныг үндэслэн хариуцагчийнхээс нэхэмжлэгч наранд 7,676,550 төгрөгийг олгож нэхэмжлэлийн шаардлагыг бүхэлд нь хангаж шийдвэрлээ. Хүүхдийн тэтгэлгээс зайлсхийх нь ердийн үзэгдэл мэт боловч цаанаа хүүхдийн эрх зөрчигдөж байгаа том асуудал юм. Тиймээс ч үүнийг зохицуулах гэр бүлийн тухай хууль байдаг. Энэ хуулиар ямар асуудлуудаа зохицуулж болохыг харин тэр бүр хүмүүс мэддэггүй байна. Тэгвэл иргэдийн мэдэж байвал зохих зарим мэдээллийг асуулт хариултын булангаар хүргэе. Иргэдээс ирсэн зөвлөлийн мөрөөр бид энэ удаа нийслэлийн сонгон хайрхан дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийг зорж ерөнхий шүүгчид Солон Баатартай уулзлаа. Солон Баатар шүүгчийн хариултуудад анхаарлаа хандуулна.
шийдвэр гүйцэтгэгчтэй ярилцаж байхад хүүхдийн тэтгэлэгтэй холбоотой шүүхэн шийдвэрийг биелүүлэхэд хүнд байдаг. Ажилгүй орлогогүй хүмүүс олон байх юм гэлцдэг. Ер нь ямар хугацаанд хүүхдийн тэтгэлгийн нөхөн авч болдог вэ? Гэр бүлийн маргаантай хэрэгтэй шүүхэн шийдвэрээр тэтгэлэг төлөх үүрэг хүлээсэн хүмүүс за шийдвэр гүйцэтгэх ажиллагааны явцад тэтгэлгээ төлөхгүй байх. Нөгөө хүүхдэж тэдэнд тэтгэх үүргээ биелүүлэхгүй байх бодол маш өндөр байдаг. За ихэнх тохиолдолд бас ажил хөдөлмөр хийхгүй байгаа тохиолдол эсвэл одоо биеийн эрүүл мэнд муу байгаагийн боломж орлого олохгүй хүмүүс байдаг. А хуулиар яаж зохицуулсан байдаг гэхээр тэтгэлэг төлөгч хүн энэ тэтгэлгээ заавал төлөх үүрэгтэй байдаг. А хуулийн дээр бол тэтгэлгээ төлөхөд санаатай зайлс хийсэн. Эсвэл одоо цалин үнсэд босод орлогоо нуун дарагдуулсан байх юм бол нөхөн авч болно гэсэн гэр бүлийн тухай хуулийн зохицуулалт байдаг. Гэр бүлийн тухай хуулийн 49-р зүйл зааснаар тэтгэлэг төлөгч яг энэ хоёр урьдчилан нөхцөлийг бүрдүүлээд орлоготой тэтгэлэг төлөх боломжтой байж ийж тэтгэлгээ төлөхгүй байх юм бол тухайн хоригдлогдсон тэтгэлгийг нөхөн гаргуулахар шүүхэд нөхөнжил гарах эрхийг бол зохицуулсан байдаг. А ямар хугацаанд энэ нөхөнжилийг гарах вэ гэхээр иргэний хөлцөсөн хөөлц хугацаа хэрэгтэй. За жишээ авч ярил л да. Хүүхэд нь 10 настай байхад тэтгэлэг төлөх шүүхэн шийдвэр гарчээ. За ингээд 18 нас хүртэл энэ хүн тэтгэлгээ төлөхгүй яваад таж. Энэ хүртэл хугацаанд бол хэдийч хоригдлогдсон тэтгэлгийг нөгөө шаардлага гарах эрхтэй асран хамгаалагч эсвэл нөгөө байгууллагууд асран хамгаалалт эрхгүй байгууллагууд хэмжлэх эрхтэй байдаг. 18 нас хүрч өнгөрчүүл яах вэ гэдэг асуулт байна. Тэгэхээр 18 наснд хүрснээр хүүхэд өөрөө бас тэтгэлэг авах. Өөрөө шаардах эрхтэй бүрэн эрхтэн ч гэдэг юм байна. Тэгэхээр энэ тохиолдолд хуулиар юу зохицуулсан бэ гэхээр хуулийн дээр ямар нэгэн тодорхой зохицуулт байна. А хүүхэд өөрөө эрхтэн бүрэн чадамжтай болсон учраас бас нөхөмжл гаргаж болно. Хуулиар нэгэн тал та хоригдлогдсон төлбөрөө төлөх үүрэгтэй гэж заасан учраас нөгөө талдаа тэтгүүлэгч хүүхэд бас хэдийгээр насанд хүрсэн ч гэсэн энэ хэмжлэг гаргаж бас болдог. Тэр хугацааны хувьд бол иргэний хууль заасан ерхий болон тусгай хугацааны аль нь вэ гэдэг асуулт хэрэгж байгаа. Тэгэхээр тусгаалan хүүхдийн тэтгэлгийг ийм хугацаанд шаардах хэрэгтэй шүү гэд тусгай хугацаа заагаа учраас иргэний хууль заасан 10 жилийн хөөл ерхий хууль хугацаа шаардах гэсэн. За мөн хуулийн дээр бас юу гэж нэм заасан бэ гэхээр тэтгэлгээ төлөөгөө бол хоригдлогдсон тэтгэл төлбөр дээр алдаг тооцоогоор зохицуулсан байдаг. А энэ алдаг нь юу гэхээр хоног тутам 0.5%-аар гэхдээ нийт бодогдох алтанг нь төлбөрийн 50% шитэрч болохгүй л гэсэн юм зохицуулалт. Хүүхдийн тэтгэлэгт амжиргааны төвшингээс шалтгаалж мөнгө гаргадаг. Тэтгэлэг төлөгчийн боломжоос шалтгаалж үүнийг харилцан адилгүй тогтоож болохгүй юу? Хүүхдийн тэтгэлгийн хэмжээ ямар байх вэ гэдэг асуулт байдаг. За шүүхэд хандж байгаа хүмүүс нөө тэтгэлэг төлөгч эцэг юм уу их нь орлогын хэмжээнээс хамаарад энэ хүнээс ихийг юм уу багыг юм авах сонирхол янз бүр байдаг л да. А тэгээд нөхөмжлөө хүмүүс юу шаарддаг вэ гэхээр за манай энэ хүүхдийн эцэг маань өөрөө сарда 10 сая төгрөний орлоготой учраас би сар бүр 2 сая төгрөгийг авъяач гэдэг юм уу 5 сая төгрөг авъяач гэдэг янз бүрээр нөхөмжлөрдөг. А тэгэхээр хуулиар энэ тэтгэлгийн хэмжээг тогтоож өгсөн байдаг. Гэр бүлийн тухай хуулийн 40-р зүйл зааснаар амжиргааны баталгаач дууд төвшингийн хэмжээнд зааж өгсөн байдаг. За хүүхдийн насноо шалтгаалаад 11 нас хүртэл хүүхдэд сар бүр амжиргааны баталгаач дууд төвшингийн 50%-аар за 11-с 16 суралцж байгаа бол 18 нас хүртэл амжиргааны баталгаач дууд төвшингийн хэмжээгээр сар бүр тэтгэлэг төлөх ёстой гэдэг хэмжээг нь тогтоосон байдаг. За тэтгэлгийн хэлбэрийг бол сар тутам гэж заасан байдаг боловч энэ ямар өөр ямар ч хэлбэрээр байж болдог. За жишээ нь нэг жилээр нь авч болно. Эсвэл тэтгэлгийн хооронд ийд хөрөнгө өгч болдог. Тэгэхээр хуулиар энэ бол нээлттэй байдаг. За ямар тохиолдолд бүл их илүү авч байж болох вэ гэсэн асуудал ярьдаг. Тэр гэр бүлийн тухай хуулийн дээр зааснаар хүүхдээ тэжээнд итгэх гэрээ байгуулж болдог талууд. А гэрээ зааснаар тэтгэлгийн хэмжээгээ тогтоож болно. Өөрөөр хэлэх юм бол заавал амжиргааны төвшинж тогтоохгүйгээр тэр гэрээндээ илүү нэг хүүхдэд сая төгрөг ч гэдэг юм хэд ч явж болно. А гэхдээ энэ гэрээн дээр тогтоосон хэмжээ нь нөгөө бидний яриад байгаа амжиргааны баталгаач дод төвшин хэмжээг доогор үйж болохгүй гэсэн хэллэж байгаа.
хүүхдийг орон байраар хангах үүрэг эцэг эхэд байдаг гэлцдэг. Шүүхээр гэр бүлийн цуцлуулснаас тодорхой хугацааны дараа хүүхдэд зориулж орон байрны асуудлаар нэхэмжлэл гаргаж болох уу? Эцэг эх хүүхдэд дэжэн ижил тэнцвэр үүрэгтэй байдаг. Тэгэхээр энэ үүрэг маань өөрөө буцаагаад нүүн тэжээнд тэтгэлж хүүхдэд орон сууцаар хангах гэсэн хуулийн үүрэг бол биш юм байна. Хуулиар нэгэн тэтгэлгийн хэмжээ нь ийм байна. Энийг заавал төлөх үүрэгтэй байна. Энийг шүүхэн шийдвэрээр баталгаажуулдаг. Харин эсвэргээрээ нөгөө ихтэрэ байгаа ихийнх нь асар хамгаалтанд өгсөн хүүхдгийг орон байраар хангах бол үүрэг бол байна. А ямар тохиолдолд асар хамгаалагч маань өөрөө тэжээнд тэтгэгч төлбөр төлөгчөөс орон байрны шаардлага гарах боломжтойгоор мэдээж хэрэг нүгэлтэн хуулийн үндслүүд байх хэрэгтэй. Тийм тодорхой хэмжээний хүнд өвчин тоссон ч гэдэг нь заашгүй шаардлагатай байгаа хуульдаас үндэслээл нэмэлт төлбөр гаргахаар шаардлаж болох бусдаар бол тийм шаардлага гарах хууль үндэслэл байна л гэсэн. Би хоёр хүүхэдтэй хүүхдүүдийн баг байхад нөхрөөсөө салсан. Тэтгэлэг авдаг. Өнөөдөр хүүхдүүдийн маань өдөр тутмын хэрэгцээ өссөөр байна. Гадаад дотоодод сургуульд дамжаанд суралцах мөнгийг ааваас нь гаргуулахаар шүүхэд нэхэмжлэл гаргавал хэрхэн шийдэх болоо? Тэр хуульд юу гэсэн бол сургалтын төлбөр шаардлагатай бол бас нэмэлт төлбөрөөр гаргаж болно гэж хэлсэн. Тэгэхээр нэгдүгээр тохон хоёр хүүхэд нөгөө сурж байгаа сургууль сурах гэж байгаа тэр төлбөрийн хэмжээнд бас бодиттой байх ёстой л доо. Хамгийн өндөр төлбөртэй тийм ээ. Магадгүй жилийн 100,000 долларын сургалтаа төлбөртэй төлбөрийг нэхэмжлэж хэлэхэд нөгөө төлбөр төлөгчийн маань санхүүгийн чадвар ямар вэ гэдэг юм. А зайлшгүй тохон хоёр хүүхэд тэр сургууль сураад ихээс нь асарган хамгаалтанд байгаа ихэн ч юм уу эцгийн ч юм уу тэр төлбөрийг эсрэгээр төлбөр төлөгчөөс нэхэж байгаа тохиолдолд шүүх мэдээж энэ хууль зүйн үндэслэлтэй учраас шийдэн анх шийдэн. Тэгтээ төлбөрийн хэмжээ маань бодиттой өгөө юу? Нөгөө төлбөр төлөгчийн маань санхүүгийн чадвар ямар байх вэ гэдэг асуулт. Би гадаадд ажиллаж амьдарч байна. Эхнэр маань өөр хүнтэй харилцаатай болсон учраас гэр бүлийн цуцлуулах хүсэлт гаргасан ч шүүх намайг хардаж сэрдэг харилцааны асуудалтай байна гэж тогтоолдон бичээд хоёр хүүхдийг маань ээжд нь өгөх шийдвэр гаргасан. Охин маань 5, хүү маань 3 настай. Хүүхдийг аав ээжийнх нь хин нэгний асрамжинд үлдээх шийдвэрэн шүүх чухам юу гүндэслэж гаргадаг юм бэ? Шүүхийн барагтагч юм уу эсвэл одоо шүүхэн шийдвэрсэн шийдвэрүүдийг авах юм бэ? Ихтэн үлдсэн тохиолдол их илүү байдаг учраас хүмүүс угаасаа ихтэн үлдсэн ойлголттой байдаг. Энэ бол буруу ойлголттой. Шүүх хүүхдийг хиний асрамжинд өгөх вэ гэдэг шийдэхдээ мэдээж хэрэг нүгэ эцэг их хоёрын байдлыг л харж үзтдэг. Хин хүүхдэд илүү их дотны ойр дотны байна. Хүүх хин хүүхдэд илүү нүгэ ирүүл аюулгүй өсгөж бойжулах боломжтой байна. Эцэг их хоёрын хин ёс суртахууны хувьд л илүү сайн хүмүүжлтэй байна. Хүүхдэд хин нь илүү сайн нөлөө үзүүлэх үүс байна. За нөгөө нэг гэр бүлийн харилцаатай байхдаа хин нэг нь хүчрхийл үүлддэг байсан уугүй юу? Энэ бол хуулийн шаардлагууд л да. За дээрэс нь нэмээд хүүхдийн саналыг асуудаг. Хууль заснаар 7 нас хүрсэн хүүхд 7-оос дээш насны хүүхдээс өөрийнх нь саналыг асууна гэж асуув. Тэр энэ хүүхдийн санал бол бас их чухал нөлөөтэй л дээ. Эхнэр бид хоёр албан ёсны баталгаатай ч тусдаа амьдраад хэдэн жил болсон. 7, 9 настай хоёр хүүхэдтэй гэр бүлээ цуцлуулахаар хин хин ярьж тохирсон маргаан байхгүй. Эвлэрүүлэн зуучлалаар ороход заавал эвлэрүүлэх хугацаа өгдөг гэж үнэн үү? Ер нь гэр бүл цуцлах асуулыг хамгийн түргэндээ хэдийн хугацаанд шийддэг вэ? Хуулинд хоёр зүйлийг тодорхойлсон байт. Гэрлэгч маань насан туршигүй хүүхэд байхгүй. Э төрөнгийн маргаангүй бол шүүхийн бус үе захиргааны журмаар гэрэлтэй цуцлуулж болдог. Өөрөөр хэлэх юм бол хүүхдүүд насанд хүрсэн ч юм уу э төрөнгийн хоёлоо тохиролцсон ямар нэгэн маргаан байхгүй. Шүү зав шүүх гэхгүйгээр захиргааны журмаар гэрэлтэй цуцлуулж болдог. За хэдийгээр хоорондоо гэрэл цуцлуулахаар тохирцсон хүүхдүүдийн асрамжийн талаар тохирцсон ч гэдэм үе төрөнгийн хувьд маргаангүй байлаа ч гэсэн хүүхд насны төрөөг бол энэ зав шүүхэн шийдвэр. Тэгэхээр эвлэрүүлэн зуучлалын тухай хуулиар гэр бүлийн маргаантай иргэ эвлэрүүлэн зуучлах ажиллагаа 30 хоногт багтаа явуулна гэж заасан байт. За энэ өөрөөр хэлбэл шүүхийн өмнөх шат байх тийм. Хуулиар шүүхд хандгаас өмнө зав эвлэрүүлэн зуучлах ажиллагаа хандна гэдэг. Энэ хугацаа маань 30 хоног байна гэж заасан байна. Тэгэхээр
Эвлэрийн зуршил ажиллагаа 30 хоногт багтаад хоёр гэрлэгчт маань эвлэрэг бол шүүхэд танд тийм ээ хэмжлэгээр. За иргэний эргийг шийд иргэний эргийг шүүх ямар хугацаанд шийдвэрлэхээр хуулийн тодорхой заасан байдаг. 60 хоногийн дотор шийдвэрлэнэ. За шаардлагатай гэж үзэх юм бол 30 хоногоор юу хугацаа сонгож болно гэж. Гэхдээ энэ бол үндсэндээ хэргийнлэх хугацаа. Нийт хугацаа хамгийн их байх. А тэрнээс тухайн иргэний гэр бүлийн маргаантай иргэ заавал 90 хоногийн шийдэх юм бэ? 60 хоногийн шийдэх юм байна гэдэг асуулт байна. За зарим тохиолдолд байдаг нь гэрлэлтээ батлуулсан байдаг боловч за 1 жил хамт амьдраас салцсан тэгэл 15 6 жил гэрлэлтийн баталгаатай яваад л байдаг. Тэгээ өөр хүнтэй хамт амьдрал яг за одоо 15 жилийн дараа ойлоо гэрлэлтээ цуцлуулыг шүүх эвлэрээч гэдэг аргамж авахгүй гэдэг асуулт байдаг. Тэгэхээр одоо хүчинт үйлдэл үйлчлж байгаа хуулиар маань өөрөө ноцтой шалтгаан гээд 14-4 зүйл энэс бус тохиол эвлэрүүлэх арга хэмжээ авах хэрэгтэй гэсэн байна. Тэгэхээр 15 жил тустай амьдэрсэн байна уу, 1 жил тустай амьдэрсэн байна хамаагүй л энэ эвлэрүүлэх ажил явагдах нь л гэж болох. Нэхэмжлэгч хариуцагч тэдгээр өнгөтгч хариу тайлбар. Судалгаанаас харахад шүүхэр шийдвэрлэгдэж байгаа гэр бүлийн маргаан өсөж буурсан үзүүлэлттэй байдаг ч сүүлийн 5 жилд гэр бүлийн тухай хуулиар шүүхэр шийдвэрлэгдсэн гэр бүлийн маргааны 78.4% буюу 22,000 орчим нь гэрлэлт цуцлсан хэрэг байжээ. Үүнээс харахад өчнөөн салалтын цаад олон хүүхдийн эрх хөндөгдөжээ гэсэн үг юм. За эргэцэн хөтчийн энэ удаагийн дугаараар бид хүүхдийн тэтгэлгийн асуудлыг гүнзгий зохиомж асуулт хариултын булнга тайллуулаа. За үүгээр манай эргэцэн хөтч нэвтрүүлэг өндөрлөж байна. Эрэх 7 хоногийн нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Баяртай.